Next-ийн хамт олон хэрэглэгчдэд зориулан цахилгаан барааны цахим эх дэлгүүр Next цэг мн онлайн худалдааны сайтыг ажиллуулан хэрэглэгчдэд хурдан шуурхай найдвартай үйлчилгээг үзүүлж байгаа. Онлайн худалдаагаар та дэлгүүрээс хямд үнээр худалдан авалт хийх боломжтой байдгаар онцлог. За, тэгвэл 2015 оны 10 дугаар сарын 9-өөс 11-ний өдрүүдэд буюу энэ Баасан, Бямба, Нэм гаригуудад Улаанбаатар, Эрдэнэт Дархан хотын Next-ийн салбар дэлгүүрээр интернет худалдааны өдөрлөгийг зохион байгуулах гэж байна. Энэ үеэр та бүхэн сонгогдсон цахилгаан бараагаа дэлгүүр дээрээс үзэж сонирхон интернет худалдааны үнээр авах боломжтой. Дэлхийн тэргүүлэгч брэндүүдийн хамгийн өргөн сонголтыг хэрэглэгчдэд хүргэж байдаг манай Next Electronics маань давхар бэлэг урамшуулалтай худалдаа маань үйлчилж байна. Ингээд дэлхийн тэргүүлэгч TCL брендийн 32 инчийн LED телевизорыг ердөө 399 мянга. За, мөн 40 инчийн смарт интернет холбогддог смарт ухаалаг телевизорыг ердөө 699 мянга. За, мөн керамик буюу шилэн давтсан таблетийг ердөө 599 мянга. За, дэлхийн тэргүүлэгч LG брендийн ирмэнгүй шууд холболттой мотортой угаалгын машиныг ердөө 649 мянга. За, мөн вакуум савтай тоос сорогчийг ердөө 149 мянга гэх мэтчилэн эдгээр бараа бүтээгдэхүүнүүдийг та бүхэн бэлэг урамшуул хямдралтай үнээс нь өшөө дахин 4% буюу интернет худалдааны үнээр хямдруулж энэ 7 хоногийн 5 дахь хагас бүтэн өдрүүдэд Next Electronics-ийн бүх салбар дэлгүүрүүдээр худалдаалах гэж байна. Хэрвээ та тус худалдаанд оролцож чадахгүй бол санаа зовох хэрэггүй. Next Electronics компани цахилгаан барааны цахим эх дэлгүүр Next цэг мн сайтаар ороод цаг заваа хэмнэн хүссэн бараагаа худалдан авах боломжтой. Нэмж дуулгахад онлайн худалдаагаар гэр ахуйн тавилга худалдаалагдаж байгааг дуулгахад таатай байна. Холбогдох утасны дугаар 96 66 15 40.